Төв аймгийн сумдыг бүсжилж бүсээ шалгарсан хүүхдүүд тоглолтоо сонирхуулсан юм а. 7 дахь жилдээ зохион байгуулж байгаа надам гоцлол дүү хамтлаг бүжиг ардын хөгжим жүжигчлсэн тоглолт гээд олон төрөл дээр зохион байгуулагдлаа. За энэ жилийн хувьд сурагчид дэлхийн сонгодог зохиолыг дэлхийн хэлээр ярьж Монгол дурхтын театрынхаа тайзнаа тоглосон юм а. Би одоо ёо дэлхийн зэн олон улсын байгууллагаас нөө хамтлагаараа юуны Монголын үндэсний хөгжмөр авсан байхгүй юу? Я алтан медаль авш. Бид нэр 10 гаруй хоног хэлсэн. Би энэ нэг 7 дахь нь ууртайд нь тоолсон. Нөө нодин жил бас орж исэн. Тэгээ төрүүлж исэн. Тэгээ бас туршлагатай гэж бодож байгаа өөрөө. Би энэ англи хэлийг болохоор би 4 дахь ангиас эхэлж үтсэн. Тэгээд нэг хүндрэлтэй юм байгаагүй. 21-р зуунд гадаад хэл гэдэг хүмүүсийн ингийн л хэрэгцээ болж байна. Тиймээс хүүхдүүдийг багаас нь хэлний мэдлэгийг нь тэдний сонирхож байгаа зүйлээр дамжуулан төлөвшүүл зөв дуудлагатай болоход нөлөөлж байгаа нь хүүхдийн хөгжил бүсийн наадмын энэ жилийн онцлог болж байна юм а. За Төв аймгийн хүүхэд залуусын донд урлагийн олон уралдаан тэмцээн зохиогддог. Гэхдээ дэлхийн зөнгөөс зохион байгуулагдаг бүсийн наадам тэдний хүсн хүлээдэг чансаа шалгасан наадмуудын нэг бол чаджээ. Тийм маш их ачаал бүгдл өгч маш их бэлтгэж бүтэн одоо нэг хоёр сараар бэлтгэж ингэж оролцдог. Тэгээд бас онцлог нь зөвхөн одоо энэ наадамд бэлтгээд хэдэн өдрөөр бэлдээд ороод ирэх биш. 9 сарын 1-ээс эхлээл манай хүүхдүүд англи хэл дээр бүх сургуулиуд хоорондоо англи хэл дээрээ одоо анги ангийн дунд уралдаан зохион байгуулад тэгээд тэндээс шалгарсан хүүхдүүд нь энд ирж энэ жүжигчлэн тоглолтод оролцдог. Хүүхдийн хөгжил бүсийн наадамд баг хамт олноро хүмүүн цогцлбор сургуулийнхын тэргүүн барьцсан юм а. Харин Жаргаланд, Батсүмбэр, Сүмбэр, Баянчанбан зэрэг сумдынхан идэвхтэйсэн оролцож тус тус шагналын эзэд боллоо. Батцэг ласрын нар шууд мэдээллээ.